Тайм байцгаана уу эрхэм хүний сонсогчдоо. Манай подкастын 7 хоногийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За энэ 7 хоногийн дугаараар Цогтсайхан гэж цолоог урьж оролцуулаад байна. За сайн байна уу Цогоо? Сайн байна уу. За Цогоо манай сонсогчдод өөрийгөө тавчхан танилцуулаач. За намайг Цогтсайхан гэдэг. Би газар зүйн мэдээллийн системийн мэргэжилтэн. Одоогоор бол The Nature Conservancy of Canada буюу одоо NCC гэдэг байгууллагт газар зүйн мэдээллийн системийн мэргэжилтнээр ажиллаж байгаа. Тэгээ одоо юу гэвэл одоо Канадын Альберта мужийн Калгаригт ажиллаж амьдарч байгаа. Тэгээ University of Calgary-д мастер хийгээд Канадад 4 орчим жил ажиллаж амьдарч байна. За хоёлаа надаа байгууллага чинь яриага энэ байгууллага чинь талаар эхлэе гэж бодож байна. Тэгээ Nature Conservancy of Canada гэдэг чинь TNC мөн үү биш үү? Энэ TNC биш. Энэ яг адилхан байгууллага, адилхан зорилготой, адилхан үйл ажиллагаатай байгууллага. А гэхдээ бол Nature Conservancy гэдэг бидний мэддэг одоо TNC гэдэг Монгол салбартай байгууллага бол биш. Тусдаа яг нь нэр нь адилхан, зорилго нь адилхан байгууллага учраас их андуурдаг тал байдаг. Гэхдээ одоо Nature Conservancy of Canada гэдэг NCC гэдэг өөр одоо ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг ижил зорилготой байгууллага. А яг нь TNC гэвэл бол Канадад бас салбартай. А гэхдээ яг нөгөө NCC нугасаа энд аль эртнээс өмнө үйл ажиллагаа явуулж ирсэн учраас одоо Nature Conservancy гэдэг нэрийг ашиглах үүгээр өөр нэртэйгээр үйл ажиллагаа Канадад явуулдаг юм байлаа. Аа зөө зөө. Ямар нэртэй гэх юм бол Nature United гэдэг нэртэйгээр TNC-ийн Канадад салбар нь ажилладаг юм байна. Аа зөв зөв. Тийм. Яг нь NCC нь эхлээд аль хэдийн олон жил үйл ажиллагаа явуулсан эхэлж байгуулагдсан байгууллага учраас нэр нь одоо давхцахгүй тулд тэгж өвд нэртэй ажилладаг юм байна. Аа зөв бас сони энэ тий. Би бол сонсож байгаа юм байна. За хоёлаа энэ сэдвэр яг ажлын чинь талаар яг жохон сүүл рүүгээ ярина. За яаж явж байгаад Канадад очиод амьдрах болов уу? Амьдарч сурч ажиллах болов уу? Тэ ямар арга замаар Канадын их сургуульд очиж суралцсан бэ? За жохон эртнээс эхэлчих үү? Би яг нь 10 жилийн бол Дорногов аймгийн Сайн Шазны 2 дугаар сургуулийг төгссөн. Тэгтээ тэнд суралцж байхдаа одоо газар зүйн багш мэдээ сүрэн их төвийн багшийн хам доор одоо илүү одоо одоо улсын олимпиад гэж байдаг шүү дээ тэ Монголд улсын олимпиадад бэлдээд газар зүйн олимпиадад ороод ер нь бол цаашдаа ер нь газар зүйгээр явах юм байна газар зүйч болох юм байна гэж шийдсэн байсан. Тэгээд улсын олимпиадад яг тохоо үед нөгөө медаль авсан сурагчд маань Монгол улсын сургуульд яг тус салбараараа бол 100% тэтгэлэгтэй сурдаг байсан. Тэгээд би ингээд олимпиадад бэлдээд медаль аваад мост бол газар зүйн ангид сурсан. Тэгээ ингээд сураад явж байхдаа ер нь бол энд бол газар зүйн мэдээллийн систем гэдэг маань бол ер нь надад их тохирох мэрэгчл байнг гэж ойлж авсны үндснээс энэ чиглэлээр явж байгаа хүмүүс яг багш нарынхаа ачаа TNC буюу одоо Nature Conservancy-ийн Монгол төс салбарт газар зүйн мэдээллийн системийн мэрэгчлэлээр бол ажилд ороод тэндээ 5 жил ажилласан. Яг уу тэгээд TNC-д ажиллаж байгаа хугацаанд ер нь бол миний бас одоо өөрө бодоод те ер нь бол одоо би цаашдаа мастер хийх хэрэгтэй юм байна. Ер нь цаашдаа юм хөгжих хэрэгтэй юм байна гэж бодсны үндсэн дээр их сургуулиуд хайж ирсэн л те. Тэгээд ингээд хаагаад явж байхдаа ер нь бол англи хэлтэй улсууд руу явсан дээр юм байна гэж шийдээд бол англи хэлээ хаа сайжруулад хөгжүүлээд явж байгаа хацтай бол одоо англиг ярьдаг улс ихлээр мэдээж Америк, Англи, Британи, Австрали, Канад гэдгээр улсуудын ер нь хамгийн дөрөнд л орж ирсэн. Тэгээд эдгээр улсуудаас ер нь сонгохол бол Канад нь бол илүү тохиромжтой юм байна гэдэг дүгнэлтэнд төрсэн. Яагаад гэвэл хэм бол Канад одоо улс бол ер нь бол их сургууль сурахад бол их сургууль нь нөгөө бусад улсуудын хувьд бол маш их хямдхан байдаг. Одоо жишээ нь Америкт бол их сургуулийн нэг жилийн төлбөр бол 30,000, 30,000-30,000 болдог. Ер нь Австралид ч бас мөн ялгаагүй 30,000 доллар ч юм уу 35,000 доллар хүрдэг.
Харин Канад бол маш хямдхан байдаг юм байна. Энэ эднэрт босдог харьцууд бол хямдхан. 10-аас 20 мянган хооронд байдаг гэсэн санаа юу. За ер нь бол Канадын дээр юм байна. Тэгээд би мөн бас дөнгөж гэр бүлтэй болчихсан байсан, хүүхэдтэй болцсон байсан учраас ер нь Канад нь илүү одоо аюулгүй гэр бүл тохиромжтой гэж сонсоод би зөрийг гэдэг юм шийдвэрийг гаргачихсан байсан. За тэгээд ер нь одоо Канадын их сургуулиудыг анлаа өөрийнхөө материалаа бүрдүүлээд тэнцэхээр одоо бэлдэж эхэлсэн. Гэхдээ мэдээж бас яг газар зүй яг өөрийнх нь мэрэгчлэрээ сурахаар мэдээж явж байсан. Тэгэхээр газар зүй мэдээллийн системийн талаар одоо хаана ямар сайн хөтөлбөртэй сургуулиуд байна гэдгийг талаар судалж эхэлсэн. Тэгээд их сургуультай тэнцээд суралцахаар ирсэн байгаа. Яг яг уу гэхдээ нөгөө тоо үед бол яг нөгөө тэтгэлэг мэтгэлэг элтэн зэм байхгүй учраас яг юуруугаал их тоочглож ирсэн л да. Одоо би газар зүгээрээ газар зүйн мэдээллийн системээр яг яаж явах вэ гэдгийг бодож одоо сургууль руу дөрөв аплайж ирсэн. Тэгэхээр бол яг миний сургуульд аплайж ирсэн стратеги нь бол юу байсан бэ гэхээр яг миний чиглэлээр судалгаа хийдэг. Одоо тэрнээ миний чиглэлээр бас санхүүжилт сайдын профессоруд ямар хөө профессоруд байна бэ гэж удаад их тэр чиглэлээр судалж сургуулийнхаа судалгаануудыг хийж исэн. Тэгэхээр одоо бүх одоо Канадын одоо гайгүй гэж бодсон сургуулиудын хаан профессоруудын газар зүйн чиглэлийн профессоруудын тэр нэрийг жигсааж байгаа л тэгэл надтай судалгааны чиглэлээр хон намайг одоо миний одоо background миний одоо өнгөрсөн туршлага ажиллаж исэн ажлын туршлагын өдрийг сондрохох бас профессор байна уу гэдгийг хайгаад наа тэгээд мөн дээрээс нь бас надад тодорхой хэмжээний бас нэг сэтгэлийг өгчих хүн байвал бас сайн гэж бодоод маш олон профессор өдрөө имэйл бичиж явсаар байгаа л тэгэл сургуультай тэнцээд нэг одоо миний мастрын зэргийн одоо өдөртсөн багш маань зөвшөөрөө намайг авах оруулаад ингээд University of Calgary мастрын зэрэг хамгаалсан. Хэд хэдэн сонирхсан асуулт байна л да. За үнийн хувьд нэг Канадын сургууль 10-20 сая доллар гэдэг нь амьдрах зардал нь орсон уу эсвэл зөвхөн сургуулийн төлбөрийн ярьж байна? Зөвхөн сургуулийн төлбөр ярьж байна. Одоо зөвхөн сургуулийн төлбөр бол Америктэ харьцуулах юм бол Америк доллар бол одоо бол том сургуулиуд нь бол 35 сая доллар. За жижиг сургуулиуд нь одоо нэлээд 20 нэлээд дэшээ гарсан жилийн төлбөр нь юм юм их хөвлөлтэй байлаа. Тэгэхээр бол одоо Канадад бол жилийн төлбөр нь бол андерград бол яг хэд болтгийн сайн бол мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол мастер энтер бол миний хувьд бол одоо тэр 35 нэг жилийн төлбөрөөс бол маш бага хэмжээгээр суралцаад ус 2 жил суралцаад дууссан гэсэн үг. За юу н амьдрах өртийн үед хэр зардалтай байдаг вэ? Амьдрах өртөг бол мэдээж өндөрлөлтөө энд чинь ер нь бол хангалттай сайн хан амьдрдаг хүн бол сартаа 4000 олон доллар үрчлэх. А гэтээ яг оюутан бидэд бол би гэр бүлтэй оюутан гэхэд бол яг цагийн ажлаа хажуугаар нь хийгээд сургуультай яваад болдгоо бол хоёулаа цагийн ажил хийгээд явход бол хангалттай амьдарч чахаар тийм гайгүй нөхцөлтэй. Тэгээд яг оюутан бол юу яадаг? 7 хоногийн 20 цагийн ажил хийх зөвшөрдөг. Тэгээд мөн гэр бүлийнхэн хүн дагаад ирэх юм бол гэр бүлийнхэн хүнд нь work permit буюу одоо нөгөө ажиллах зөвшөөрөл өгчдөг. Тэгэхээр одоо гэр бүлийн хүн бол бүтэн бас ажил хийгээд явах боломжтой гэсэн үг. Тэгэхээр нөгөө бид нар одоо цагийн ажил хийдэг одоо цагийн ажил гэж юм байдаг ийм соёлтой газар бол ер нь бол одоо бүгдрээ цагийн ажил хийгээд амьдрахад бол ер нь бид бол боломжтой. Одоо тэгвэл чи ер нь сургуультай орохдоо ер хичнээн багш руу материал явуулсан хэдийсэн чи яг хариу авсан бэ? Тэгээд чи сургуулийн төлбөрөөр хэдэн хувь ер нь хөнгөлүүлж чадсан бай, тэтгэлэг олж чадсан бай гэсэн. Оо. За, имейл бичсэн бол маш их бичсэн. Одоо тоолж баршгүй. Нилээ. Одоо би одоо Канадын одоо ихний топ 20 сургууль гээл тэр дотор одоо газар зүйн мэдээлэл газар зүйн департаменттай ийм сургуулийн одоо профессор болгоны одоо
профайл руу орж үзээд одоо энэ хүн ямар судалгаа хийдэг, юуны чиглэлээр судалгаа хийдэг юм байна гэдгийг судлаад, аа тэгээд би энэ хүнтэй хамтарч ажиллав. Би энэ хүний удирдлагынд ор судалгаа хийгээд мастерын зэрэг хамгаалах юм бол би яаж энэ хүний судалгааны чиглэлтэй нийцэж болох вэ гэдгээр нэлээд бодож үзсэн л дээ. Одоо жишээ нь нэг сургууль газар зүйн департамент нэг 10-20 багш байх юм бол багш болгонд нь тааруулж одоо коул литер одоо маш урт имейл бичээд одоо би ийм хүн ийм ийм туршлагатай ийм сургууль төгссөн, одоо би цааш тийм судалгаа хийх одоо сонирхолтой байгаа, одоо таны сонирхол судалгааны чиглэл миний одоо энэ сонирхолтой маш нийцж байгаа, миний одоо ажлын болон энэ судалгааны туршлага маш их нийцж байна. Тэгэхээр одоо тэгээ би ингээ мастер хийх зорилготой оюутан явж байна. Тэгээд наа намайг аваач ээ гэдэг. Одоо маш их хүн рүү 100-200 хүн рүү битсэн байх. Одоо нэлээд олон хүн битсэн. Сонирхгүй байна. Тэгтээ бол хариу бол маш цөөхөн авсан. Тэгэхээр мэдээж том профессорууд, том судалгаатай төсөлтэй хүмүүс бол мэдээж завгүй л байдаг бах. Олон хүмүүстэй ажилладаг бас завгүй хүмүүс байдаг л бах. Мэдээж бас маш их яг над шиг ийм олон цахиануудаас хүлээж авдаг ч байж магадгүй. Тийм болохоор тэр донд ингээд замхаад алгуулсан гэж магадгүй. Би бол нэлээд цөөхөн хариу хүлээж авсан. За нэг 10 гаруй хариу хүлээж авсан. Тэгээд 10 гаруй хариу хүлээж авснаас бол ихэнх нь бол за яг хуу судалгааны чиглэл ингээд таарж байна, болж байна. Чи ингээд сонирхолтой байна. Гол нь надад одоо ингээд дэмжлэг одоо байхгүй, санхүүжилт байхгүй гэх мэт зүйл ингээд их ирж исэн. Тэгтээ бол одоо ганц хүнээс бол маш урайлаг, маш юм тэнэжтэй санаатай. Тэгээ нааштай санаатай юм. Одоо хүлээж авсан. Тэр хүн маань бол надад өөстэй санхүүгийн хувьд дэмжих боломжтой. Тэгээ ер нь бол 70% болохоо. Тэгээд багштайгаа бол хамтраад одоо судалгаа хийх одоо тийм одоо амжилттай гэрээтэй. Тэгээд амжилттайгаар одоо University of Calgary газар зүйн департамент дээр л ирсэн. Манай профессорыг бол Connie Davidson гэдэг хүрээлэн багшны бодлого судалдаг юм багш байсан. Ам судалгааныхын сонирхол нь бол өмнөд Америк руу чиглэсэн. Тэгээд өмнөд Америкийн одоо нутгийн явуулалт иргэдтэй нэлээд ойрхон ажилтдаг тийм багш байсан. Дагалагчны бодлого судалдаг хүн юм байт хөлбөд манай Монголд ч юм уус бас ийм одоо нутгийн иргэдэд төшөглсөн юм дагалагч хамгаалах хөтөлбөрүүд мөн тэрнтэй холбоотой бодлогууд ингээд нэлээд бас одоо халуун сэдв байсан учраас одоо Монголд одоо ийм боломж болцоо байна гэдэг нь одоо сонсоод сонирхоод тэгээд юунд л өөрийнхөө сонирхлынх нь нийцсэн байсан учраас л намайг л зөвшөөрсөн. Зөв зөв. За тэгээд эндээс одоо юу байлаа шүү дээ, сургуультай явах зөвшөөрлөө багшаасаа авлаа, сургуулиас амтдаггүй авсан те зөвшөөрлөө дахин жаа. А ингээд бэлдэх процесс нь ер нь хэр хурдан удаан байсан бэ? Тэ одоо виз бүрдүүлэх одоо юу эндээс ер нь яг явах бэлтгэлээ ер нь яг юу бацаах хэвтэй. За яг мэдээж гадагшаа сургууль явж байгаа хүн бас мэдээж хэлний маш сайн мэдлэгтэй байх хэвтэй, англи хэлний. Тэгэхээр хэлэнд бол нэлээд удаан бэлдсэн, бас ажлаа тараал одоо хэлний курсуудад явдаг. Тэгээд нөгөө нэг сургуулиудад тэнцгийн тулд бас нөгөө IELTS, TOEFL гэх мэт оноорууд авах хэрэгтэй байдаг. Тэр оноороодыг авахын тулд бол нэлээд удаан бэлдсэн. Сургуульд ирж байгаа хүүхдүүд бол маш одоо хэлэндээ сайн бэлдэж ирсэн байх хэвээр юм байна лээ. Аль болох ирэхээсээ өмнө тэр оноотой хүүхдүүд бол мэдээж оноо аваад ирсэн ч гэсэн бас одоо тэр орчинд байж үзээгүй хүмүүс бол эхлээд сонсоод ойлгодог болох гэж нэлээд уддаг юм байлээ. Тэгэхээр бол маш сайн бэлтгэлтэй ирээрээ. За сургууль руугаа ингээд явах болчлаа. Энэ хугацаа манд сургууль явах яг шийдвэрээ чи хэдэн сард авсан бэ? Тэгээд яг сургуультаа одоо Канад руу те яг хизээд авсан бэ? Жилийн өмнө энэ шийдвэрээ сонсоод жил бэлтсэн юм уу? Эсвэл хэдэн сарын сонсоод бэлтсэн юм уу? Одоо сургууль чинь 9 сард эхэлж байгаа шүү дээ. Сургуульд мэдээж нөгөө авах шийдвэр бол аль хэдийн нэг сараас хэрвээ шийдвэр нь гараад тэгээд нэг сараас нэг 2-3 сарын үед шийдвэр нь гарч байна да. За ингээд та манай сургуульд ингээд аль бие сар тэнцлээ ингээд өрч байна. Тэгээд одоо тэр одоо 3-аас
9 сар хүртэл одоо 6 сарын хооронд бол мэдээж одоо бас нэг бичгээр амтны асуудал үүс аймаа хөдөлтөх бол цаг хугацаа гарч ирдэг. А мэдээж бол одоо сургуульд илсгээд материалаа явуулж байхдаа бол тэр хоорондоо бас мөн энэ явцыг бас хөдөлтөл явж явах хэрэгтэй байх л да. Тэгээд яг хэрвээ яг шийдвэр гарлаа та одоо ингээд тэнцлээ тэнцээгүү гэдгийг харангуйтаа шууд одоо визэнд атлаа идэх юм уу? Одоо гадаад паспорт асуудал одоо юм аа цэгцлэх хэрэгтэй л байна л да. Тийм миний хувьд бол бас яг л угаар бол явсан. Тэгээ 3 4 сард хариугаа сонсоод тэгээд Монголд нөгөө нэг виз дамжуулт газар байдаг. Тэрүүгээр одоо зур аплайдаад визэ 6 сарда 6 7 сард аваад тэгэл ер нь бол ерхэн тодорхой болоод 9 сарда хүрээд ирсэн. Зөв. За одоо тэгээд за амиг Канадад очичлаа. За ингээд яг тэнд орчинд очиж сурах чамд одоо яг юу н тийм онцлог санагдсан бэ? Сүүл одоо бүр яг бүр ингээд чамаа гайхшируулсан ч гэдэм юм уу? Хурд нь ерөөсө төсөөлж байгаагүй тийм зүйл юу байсан бэ? Америк энэ төр явж үзээд хуралц сууж үзээд яг өөрийнх нь мэрэгчлэр мэрэгчлээ эсэлэх жижиг сургалт энэ төр сууж үзсэн л тээ. А гэхдээ яг нь би нэг газар зүйн мэдээллийн систем GIS үзчихсэн учраас чинь одоо компьютер дээр одоо програм одоо энэ техникийн юмыг заахад бол бид нэр бол төдийлөн одоо өндөр түвшний англи хэлний мэдлэг шаардаад байлгүйгээр энэ компьютерийн хэлээр бас хоорондоо ярилцаад ойлголцоод тэ. Тэгээд байсан юм шиг байлаа. Тэгээд яг энд ирээд одоо тэр яг газар зүйн мэдээллийн системээс гадна өөр хичээл одоо статистик, математик энэ төр үзээд бол тэр бол нэлээд одоо хүнд болдгийм байлаа. Тэгээд эхэндээ бол яг хичээл дээр ойлгохгүй ч гэсэн өөрөө бие тагаад сураад ингээ яваад исэн ч гэсэн шалгалт аваад ирэхлээр бол бүр хүнд болдгийм байлаа. Тэгээд шалгалт чинь бас ах хугацаатай богино хугацаанд маш их мэдээллийг бичиж одоо бичгээр шалгалтад өгдөг. Тэгэхээр бол тэр хүртэл одоо та бичгээр шалгалт өгдөг болтол бол нилээд стрессцэн тэр бол нилээд одоо хүнд одоо миний одоо хамаг надаас маш их эрчүүлж шаардсан тийм зүйл байсан. Тэр ихний хугацаа бол нилээд их хүнд байсан. Тэгээд мэдээж бол хэдийгээр ч одоо ингээд санхүүгийн дэмжлэг баг хэмжээгээр авч байгаа ч гэсэн одоо амжиргааны мөнгө бас олох шаардлагатай байдаг. Тэгэхээр бол одоо ажил олох одоо ажил чинь бас тийм цагийн ажил хийх энэ төрөл нилээд бол хүндрэлтэй байсан. Тэгэхээр одоо мэдээж энд байгаа монголчуудынхаа бас барай одоо хүмүүсээс тосломж аваад тэгээд тэнд одоо их сургуулийнхны хүмүүс бас их тосломж аваад одоо монголчууд хүний газрын хүмүүс ихэлдэг бол маш их сайхан дэмжээ туслаад монголчууд их тусалж исэн гэдэг шүү дээ. Наа яг чиний амьдарчсан Калгарийн хотод ч тийм их сургуулиуд их монголчууд байдаг гэсэн. Оо монголчууд ер нь бол харьцангуй олон шүү. Калгарид бол Канадын одоо том хотууд байгаа шүү дээ. Торонто, Ванкувер, Монтреал энэ төр их мэтлэн. Тэр хотуудыг бодвол монголчуудын хувь ам бол том биш л те. Гэтэ ер нь энэ чинь Калгари чинь бол Канадын дөрөв дэх том хот хаа. Торонто, Монтреал, Ванкувер, Квебек тэр араас ордог том хот, дөрөв тавч том хот нь байдаг. Тэгэхээр ер нь бол монголчуудаас нэлээх би бол статистик таанаас харж яхад бол монгол хэлээр ярьдаг гэж одоо статистик дээр өгсөн хүн бол 500 гаруй 600 гаруй байсан. Тэгэхээр бол тэр статистик дээр бичигдээг бас нэлээд олон. Тэгэхээр ер нь бол гаруй тооны монгол хүмүүс бол энд бол амьдардаг баг. Яг орчин солигдсны дараа бол нэлээд бол хүн төстэй юм байлаа шүү. Гэдгийг бас одоо хэрвээ зарах гэж байгаа хүмүүс байх юм бол тэрийг бас нэлээд анхааралтай сэтгэлийн дэгээ тавих хэрэгтэй юм байлаа. Зөв. Тий, яг энэ бол яг ажиглагддаг л даа. Бас нөгөө талаараа энэ шин тэг янз бүрийн гэдэг хэлний барьер байна. За тийм орчин академик төвшөнд яг ингэ сурч үзээгүйгээл маш их ачаалльтай даа төгсөлтийн дараах гэдэг чинь угаасаа тэг graduate програм гэдэг чинь аль нэлээ ачаалльтай сурах арга барилыг эзэмшчихсэн байх хэрэгтэй гэдгийг шаардаж байгаа болохоор ачаа грин даалгавар ачаал нь бол маш хүнд их байдаг. Тэгээд миний хувьд нэг ажилсан зүйл байсан юм л да. Нэг бүр ингэ гайхаж исэн ч юм уу те. Тэнд
багш даалгавар өгдөг. Даалгаврыг хийгээг хүн гэж хэрсэн байдгүй юм байна лээ даалгавар дараад. Тэгээ багш нарыг үг шалгаж яхад. Тэгээд хэрвээ тийм даалгавар хийгээг хүн байна гэх юм бол баг эвертэ тула үзь юм шиг багш нь өөрөө гайхаад. Тийм. Тийм юм байж болохгүй байхаар. Тийм л соёл байдаг юм байна гэж би аягүй сайн ойлгосон байхгүй. Тэгээд багш нар ингээл даалгавруудаа өгчдөг. Тэгээл яг тэр хугацаанд нь бол оюутан бол хичээлээ сабмит хийсэн байдаг тийм явуулсан. Сайн байна уу, муу байна уу, алдаатай байна уу, алдаагүй нь энэ ерөөсөө хамаа охгүй. Ямар ч хэсэн хугацаа бол хугацаа, хугацаанаас өмнө оюутан даалгавар өгөх ёстой. А хэрвээ тэр хугацаанд амжилт даалгавраа өгөөгүй байх гэсэн ер нь тийм бодолч баг толгойд нь байдгүй юм болов уу гэж бодсон тэр багш нарын оюутнуудын энэ тэр толгой. Тийм тийм байж болохгүй байх шээ. За ингээд чи яг сурч байхдаа яг чи дипломын ажил бичсэн үү? Тэгэхээр дипломын ажил бичсэн бол ямар сэдвээр дипломын ажиллаа хийсэн бэ? А дипломын ажил бичсэн. Миний яг судалгааны маань бол одоо нэр болсноо орон зайн түүхэн мэдээнд үндэслэн орон зайн дүүн шилжлийн үндэслэн байгаль орчны зэрлэг амьтны амьдрах орчинд одоо юу нөлөөлөд байгаа вэ гэдэг юм тогтоох зорилготой юм судалгаа байсан. Тэгэхээр одоо яг юу вэ гэхээр одоо Монгол улсад бол одоо цагаан зэр ахуулан бүхэн одоо гэх мэт юм том одоо хэрийн бол юм тийм туруутай амьтад одоо байдаг. Эдгээр амьтад нь одоо сүүлийн 100 жил одоо сүүлийн 200 жил ч юм уу одоо сүүлийн хэдэн жилд маш ихээр одоо амьдрах орчин багассан. Одоо та бидний мэдээлэлээр бол одоо цагаан зэр энэ төр бол амьдрах орчин бараг 65% багассан энэ төр гэж судалгаа нь өөр бичсэн байдаг тийм ээ. Одоо баруун Монголд одоо цагаан зэр байдаг гэсэн одоо зөвхөн тэр завхан дөрвний тэр хаваарлаа одоо жижигхэн пайж бүлдсэн бусд нь баруун Монголд бол цагаан зэр энэ төр бол байхгүй болсон гэх мэтчлэн ийм одоо тэгэхээр трендүүд ажиглагдаад байсан. Тэр одоо ийм том одоо протеин амьтнаар л яагаад амьдрах орчин багасаад байгаа юм бэ гэдгийг одоо газар зүүн одоо орон зай мэдээнд дээр үзлээд одоо газрын зураг зураад тэгээд зураг дээрээсээ бол шалтгааны тодорхойлт гэж оролцсон. Гэтэ яг миний судалгаагаар шалтгаан нь энэ юм байна гэдгийг би бол өөрийнхөө судалгаагаар олж тогтоогоогүй. Гэтэ яг бол яг гол гол үндсэн ямар ямар асуудлууд энэ амьтдын зэрлэг амьтдын амьдрах орчны багсад нөлөөлөд байна гэдгийг одоо харах гэж оролцсон. Тэгэхээр орон зай мэдээлэлүүд ихлээр одоо тухайн амьдрах орчны түүхэн тархацыг одоогийнхтай нь харьцуулаад тэгээд тэр харьцуулаад тэр амьтны амьдрах орчин багсна одоо юутай холбоотой юм бэ? Байж болох вэ гэдгийг одоо харуулахар одоо зөвхөн одоо газрын зураг дээр харуулах зорилсон ийм судалгааны ажил байсан. Тэгэхээр одоо ингээд мэдээж байгаль орчинд нөлөөлж ийн дороот чин одоо амьтны амьдрах орчин хөнгөдөж ийн гэхдээ мэдээж бол хүний нөлөөлсөөс одоо болоод та хүний нөлөөлсөөс болоод багасж байна. Гэхдээ яг ямар хүний нөлөөлсөөс багасж байна гэдгийг одоо газрын орон зай мэдээлэлүүдэд тавцж үзээд тухайн аюунаас нь бол гаргалгаа хайх гэж оролцсон гэдэг. Тэгэхээр мэдээж одоо энэ том амьтад төр бол нүүдлийн замыг амьдрах орчныг хуваагддаг, нүүдлийн замыг тасалдаг гэж том том шугамд идэвцүүд, төмөр зам, автоцам амьтруудыг бол амьдрах замыг орчныг нь хуваасан тасалсан амьтар гэж ярьдаг тийм ээ. Тэгээ мөн дээрэс нь одоо байгаль орчин Монголд байгаль орчин гэхлээр шууд уул уурхай санаанд ордог тийм ээ. Уул уурхай аюулын ингээд шууд байгаль орчны сүйтгэж юм гэдэг тийм одоо хүний Монгол хүний талгой шууд орж ирдэг тэр зэрэгцээ. Тэгээд яг ингээд одоо уул уурхай юм уу энэ шуманд идэвцүүд юм уу тэгээд ер нь энэ хүний амьдрах одоо сурчл нь бүс юм уу гэдгийг бүгднтэй ингээд тавцуулж үзээд одоо аль нь яаж яаж нөлөөлсөн байж болох вэ гэдэг талаас нь одоо газрын зураг дээр харуулахыг зорьсон. Тэгээд яг миний одоо дүгнснэр бол одоо эдгээр амьтдыг амьдрах орчныг хомьх одоо хамгийн том шалтгаан маань бол одоо мэдээж мал аж ахуй
гэж харагдсан. Одоо яг одоо хаан одоо хаан их малын нэгчл байна. Хаан их малчин айл нэгчлэлтэй байна. Тэнд одоо эдгээр амьтдын маань амьдрах орчин одоо багасна. Одоо хаан одоо мөн алчин өрх юм болон статистик тавар ингээд малын тав маш ихээр эмгэгцэн газрууд байна. Тэр газруудад эдгээр амьтд маань дайж ялгалсан төв зэрэг одоо миний дүгнэлтээр бол гарсан. Энэ судалгаа бол Бас нөхөлтэй судалгааны ажил байна. Тэгээ яг нөгөө нэг яг ингээл байгаль орчин зэрлэгэн амтан хамгаалах хэмтэргээл яриад ихлэхлэр хүмүүс шууд одоо шууд л одоо уустаа одоо уулынхаа юм болж байна. Том том төмөр замууд ингээд ер нь одоо шууд хүний одоо хөгжлийн зүйлүүдийг ярьж эхэлдэг Монгол. Тэгэхээр миний одоо бас хэлмээр санагдаад байдаг юм. Одоо би яг бас яг энэ төрлийн том том судалгаа хийгээгүй ч гэсэн миний одоо энэ салбарт ажиллаж байх хавцтай. Энэ салбарт бас олон зүйл одоо судалгаануудын материалыг уншиж байх хавц. Харагдаад байгаа зүйл нь бол одоо энэ хэдийгээр одоо энэ Монголын одоо нүүдлийн мал аж ахуй энэ Монголын байгалыг энэ чигээр нь авчирхад одоо харьцангуйгаар бага хөндөгдсөн чигээр нь байлгахын тулд Монголын нүүдлийн мааж ажиллах энэ уламжлал бол маш ихээр нэгсэн. Хэрвээ бид нар тэ суурин ард хүмүүс байсан бол мэдээж шууд одоо эндхийн барууны Ази орнууд чиг шууд газрыг шууд оронгоор нь өөрчлөлт тарайн талбай болгочдаг ч юм уу. Оронгоор нь өөрчлөлт тэрэн дээр нь одоо хаоснууд барьчдаг ч юм уу. Тийм болчих байсан. Харин нүүдлийн энэ чиглэлээр амьдрдэг нь бид одоогийн байгалаа энэ чигээр хадгалж авч үлдэхэд бас маш их нэмэр болсон. Гэхдээ сүүлийн хэдэн жил одоо бичээрийн даац хэтрэх гэдэг юм маш их болсон. Одоо малын тоо маш их болсон. Мөнөөс болоод одоо энэ бусад зэрлэгэн амьттай одоо өрсөлдөөн шахах, гаргах, холдуулах ийм одоо мөн одоо ерөнхийд нь байгаль орчны дараатлыг маш удаанаар бий болгоод байгаа харагдсан. Тэгэхээр би бол одоо хэрвээ хүмүүстэй ингээ ярилцхалаар байгальчны талаар ярилцхалаар энийг бол айлгах гэж хэлэх гэж хичээдэг. Одоо жишээ нь одоо социализмын үед одоо бид нар 80,000 жил нүүдлийн ажиллаж байгаатай байсан. Социализмын үед бол нүүдлийн ажиллаж байгааг маш их эрчимжүүлдэг шигшээж байсан. Гэхдээ нэгжилжүүлэл тэ. Гэхдээ малын тоог одоо 20-с 30 саяын хооронд одоо 70 жил байсан байгаа байхгүй. Тэрнээс дэше доошлуулгүй яг маш их эрчимжүүлж нэгжилжүүлж ингэж та одоо нийтийн хүчээр ингэж мал аж ахуйг эрхэлж ирсэн ч гэсэн 20-с 30 саяын хооронд байсан байна. А тэгээд ингээд социализмын дотоодын үе задраад арчлаа одоо хүн болгоон те маш ховийн өмч болсон. Одоо хүн Монгол хүн хаанч одоо драх одоо малаа бэлчээ хэрэгтэй ингээд ховийн өмчтэй болоод ирэнгүүт маш ихээр ингээд одоо өөр юм ашигаа тэг үсэхгүй. Одоо ч мал 60 сая хүрсэн, 80 талга шилжүүлэх 80 сар гараа авчихсан байгаа шүү дээ. Тэгэхээр бол энэ бол одоо Монголын одоо хэрийн экосистем байга Монголын одоо энэ одоо говиос Сибирийн ой хүртэл маш өргөн уудам хэмжээний хэрийн одоо транзишн бүс байгаа шүү дээ. Одоо хуурайгаас ахлаа чиглэлийг маш олон төрлийн хэр энэ олон хэр үт чинь энэ их малыг бас одоо ингээд таах чадлгүй болж байна гэдгийг бол маш ихээр хэлэх гэж одоо энэ тэнд одоо хүнтэй ярилцаж байхдаа хэлэх гэж хичээж байдаг. Тэгэхээр энийг бас өөрийнхөө судалгааны ажилдаа бас бага зэрэг тасгасан. Тийм. Эе байгаа. Тийм. Тэгээд одоо яг ингээ хэрвээ яг миний өөнийг харуулж ингээд малчин айлын малчин өрхийн нэгжлэлийг тухайн яг одоогийн амьдрах орчин энэ том нүүдлийн туруутай амьтдын амдрагштай тахцуулбал тэр хоёр давхцдаг. Тэгээд яг одоо мал хаан араас ирэв бай. Эдсдэжл хаан их байна. Тэр газар л эдгээр амьд одоо амдрах орчны хэвээр үлдсэн байна. А тэгээд яг хэрвээ одоо жоохон гандуу хэрнэ даацны хитэрчсэн газрууд бол тэнд бол эдгээр амьддаг бол хэзээч олж үзэхгүй л хартаа одоо жишээ нь өөрөдийн хүндий тэгэн төв
нэгэн гоо баруун Монгол хэмтэр бол ажилтсан. Тэгэхээр тэд бас байхгүй болчихсон. Бас нэг өөр нэг сонирхолтой дүр зураг ажиллагдсан. Миний уншиж ойлгосноор бол хулан бол одоо шэри амтан. Тэгээд ер нь хэрт бол зүүн одоо доронд Монголсоор бас маш их одоо хулангийн археологийн алтар башин археологийн алтар олддог. Тэгээд одоо ингээд ер нь бол хэри амтан юм байна. Тэгээд ямар нэг ингээд сүүлийн 100 200 жилд бол төрөгцсээр гад одоо зөвхөн говийн говийн газруудад бичигдсэн байт юм байна. Тэгээд одоо хулан маань одоо сүүлийн хэдэн жилд одоо сүүлийн 30 жилд одоо амтрах шин бүр ингээд төрөгдөөд өмнө говийн алтан цаг говийн хураас гүдэр байж байгаа. Одоо энэ зүүн тишгээ илүү бас амтрах шин тэлээд байна гэсэн юм одоо хандлага миний газар зургууд дээрээс харагдаж байна. Тэгэхээр одоо энэ бас мэдээж бас одоо шалтгааны нь бол яг сайн тодорхой бас мэдэхгүй байгаа юм байна. Гэтэл ерөнхийдөө бол энэ ийм шалтгааны хандлагын бол миний газар зургууд дээрээс л харагдаж байна. За ингээд магистрийнхээ ажлыг биччихлээ. За ингээд төгсчлөө. За энэнийхээ дараа чи одоо яг энэ байгууллагатаа яг хэрхэн яаж орсон бэ? Ажилд орох процесс нь ер нь яг хэр байд юм бэ? Чи ер нь хичнээн байгууллага руу ажилд орыг саналаа өгсөн бэ? За хичнээн байгууллагад ажилд орыг санал өгсөн бэ гэдэг нь бол бас мэдээж тав гартцсан. Энэ бол за 100 200 200 хүрсэн тохоо маш их атлайцсан материал яваасан. Одоо ингээд мэдээж одоо ингээд сургуулаа төгсчлөө. Одоо ингээд би ингээд Канадад бол бас нэг гоё юм. Одоо ингээд сургуулаа төгсвөл 3 жилийн хугацаатай ажиллах эрх өгдөг. Work permit 3 жилийн хугацаатай өгдөг. Тэгээ энэ хугацаанд бол сургуулаа төгсөнгүүтээ work permit аваад шууд мэргэжлээрээ ажиллаад ирэх боломжтой. Тэгээд work permit бас сунгаад цааш нь ажиллаад авах явах боломжтой гэдэг. Мөн яг бас одоо өөрийнх нь мэргэжлээрээ нэг жил ажиллах юм бол энд бол одоо байнгын оршин суугчийн үнэмлэх бас авах юм болцоо бол нэгж эхэлдэг. Энэ давуу талтай байдаг. Тэгэхээр ер нь бол одоо төгсөнгүүтээ энд бол ажиллах боломжтой маш одоо нөхцөлнч гэсэн ингээд бүрдүүлээд өгдөг танаас нь. Тэгээд яг төгсөөд одоо ингээд би газар зүйн мэдээллийн системийн чиглэлээр мастерын дэрэг амгаалцлаа. Тэгээд ингээд энэ чиглэлээр маш их одоо байгууллагууд руу ажилласан, апплайцсан, ажлын зарууд маш их харсан. Indeed, LinkedIn дээр маш их одоо зарууд руу апплайцсан. Тэгээд нэг юм анзаарсан, ойлгосон юм гэх юм бол энд бол ажилд орно гэдэг маань бол нэлээд одоо танилцтал гэх юм гжилхэн хаашаа одоо бүх зүйл одоо network connection гэдэг тийм network юм байна. Тэгэхээр маш их зүйл одоо энэ рүү л одоо маш их анхаарах хэрэгтэй юм байна гэж ойлгосон. Би ч нэг нөгөө нэг 19 оны нэг пандемикийн өмнө төгссөн. Одоо миний одоо төгсөлтийн байр бол нэг пандемикийн өмнө хамгийн сүүлийн төгсөлтэй байр баг. Тэгээд төгсөл бүх зүйл хаацсан. Бүх офисууд албан байгууллагуудын офисаа хаагаад бүгд гэрээсээ ажиллаад бүгд хүнсний дэлгүүрээс бусад газрууд бүгд таагаад тэг ингээл локдаун болсон. Яг нь тэр үед яг нэг цагийн ажил хийгээл өөрсдөө болгоол тэгэл хажуугаар нь ажил хийгээл явж исэн. Гэтэл тэгээд бол мэдээж энэ жил гаруй цагийн ажил хийгээр ажил хийж байгаа хэрэгтэй бол нэлээд их апплайцсан. Тухайн төгсөх үедээ бас нэг сургуулиуч нь career center гэдэг байдаг. Тэр career center-уудээс маш их зөвлөгөө авч тэдний сургууль семинаруд дээр очиж сууж явжсэн болохоор тэнд бол бас хэлжсэн юм networking the connection бол маш их чухал шүү. Networking бол анхаарч ягараа гэдэг. Яг бизнес дээр тухайн үедээ бас мэдээж яг багш нарын өгсөн даалгавар хичээлийг тэл маш их цаг зарцуулдаг. Тэгээ хичээл дээр сайн дуу авахад бол нэлээх цаг зарцуулж исэн учраас л тэр connection network-ийг бас жоохон муу анхаарсан шиг байгаа. Төгснөхийн дараа л бодъё гэсэн чинь бас тийм байдгүй юм билэ. Яг сурсаж байхдаа бас багш нартай хамт багш нарын сүлжээг ашиглаад хүмүүстэй хамт хамтарч ажиллаад хүмүүний доор ажиллаад ч юм уу тийм удирдлагын доор нь
юм сураад эсвэл яг тэр одоо оюутны байгууллагууд энэ гэдэг чинь тэр сүлжээндээ ашиглаад элдвэн анзын эдлэгтэй үйл ажиллагаанд оролцоод одоо networking event-үүд төр бас болдго юм билээ. Тэр event-үүд төр очиад явж явах хэрэгтэй гэдэг юм байна лээ. Яг ингээд яг төгсөнгүүт л одоо юу байцаа. Локдаун болоод одоо хөл хороод ингээд жил гараа ажиллахгүй авах цанд бол нэлээ бол 100 харьцан нэлээ олон байгууллагад л хэвлээ. За тэгтээ ингээд тэр career center энтрийн сургууль центрт суугаад сууж хахад бол ер нь бол networking чухал шүү гэж хэлжсэн. Тэгээд маш нэг хамгийн анхаарах хэсэг Канадад ялангуяа миний бодлоор энэ Канад соёлын чухал. Гэтэ бусад энэ англилтэй орнууд бол ер нь бол энэ байдаг бахаар одоо coffee meeting одоо Америк, Австрали улс адилхан coffee meeting гэдэг нь бол маш чухал юм лээ. Энийг бол ойлгосон. Coffee meeting гэдэг нь одоо зүгээр л яг одоо яг өөрийнхөө салбарын хувь амжилттай яваа ч юм уу тийм яг өөрийнхөө салбарын одоо том байгууллагад ажиллаж байгаа хүмүүс рүү одоо гуйлцъя ингээд 10 ч юм уу 15 20 минут над 30 хагас цаг надад гаргаач одоо таны кофед урж гинэ ингээд кофед уулзаад тэр уулзгач та одоо яг тухайн хүндээ бол нилээд очил бүгд л өгөө за ингээд танай байгууллага чинь юу гэдэг юм ямар байгууллага юм та юу гэдэг юм те би одоо нэг одоо таны хийж байгаа ажил шиг таны салбарт одоо залуу шинээр гарч шинээр одоо сургалт өгсөн энэ залуу байна аа та надад тосломж зөвлөгөө өгөөч гэж хандхалаар л бид нар бол маш тартай хүлээж авдаг юм байла аа ингээ яг бас их завгүй хүн байж болно гэхдээ ер нь бол ингээд яг өөрт нь ачаал бүтлэгөө те та надад ингээд бяцхан зөвлөгөө өгөөч гэт ингээд урахад бол татгалцдаг юм байлаа. Тэгээд тэр career center-ийн уулзалтаас хэлэхэд бол 12 coffee meeting-гээс нэг ажлын санал ирдгээ гэж дундчаад 12 coffee meeting-гээс нэг ажлын санал ирдгээ гэж санаач хэлжсэн. Тэгэхээр ер нь бол тэгстэй юм байна гэдэг ингээд маш зориглоод би одоо ингээд хүмүүсийг одоо хин хинтэ ямар coffee meeting хийх вэ гэж одоо бодоол те хамгийн түрүүд NCC-ийнээс толгойд бол болж ирсэн. NCC би бол одоо Канадад ирээд эренгүүтэл за би одоо ямар байгууллагад ингээд интерн ч юм уу одоо нэг тэд дадлагч дадлагчаад ингээд туршлага суух боломжтой юм бэ Канадаас хамгийн түрүүд хайсан. Тэгэхэд бол хамгийн түрүүд бол миний одоо ажиллаж исэн салбар байгаль хамгааллын салбарын байгууллага болохоор NCC байсан. Тэр яг хаа TNC бол энд бол яг манай мочд бол байхгүй үйл ажиллагаа явуулдгүй. Тэсэр бол одоо хамгийн миний одоо татан санагдчихсан бол NCC байсан. Тэгэхээр ер нь бол NCC-ийн карьер вебсайтыг маш их шалгадаг, орч шалгадаг, орох юу байна уу гэж шалгадаг байсан. Ойтон багта. Тэгэл төгсөнгүүтээ тэгэл яг манай одоо альбартаа мужийн салбарт нь ажилладаг одоо газар зүйн мэдээллийн системийн мэрэгчлэлтэн хоёр хүн байсан. Тэгээд тэрний одоо яг одоо шийдвэр гаргах төвчний одоо удирдах хүнтэй холбогдоод тэгээ тэр хүнтэй одоо данг кофе митинг оо хийя гэдгсэн чинь миний одоо хамгийн ихний одоо зорьсон хүн тэр маань за би ингээд өөр хүчтэй амьдэрдэг ингээд асаас гэрээсээ ажилт юм аа тэгэхээр одоо жоохон боломж байна хоёул ингээд уцаар ярьчихъя тэгвэл нөгөө хүнтэйгээ уцаар яриад бадаг баг одоо цаг гар байгаа нэлээд одоо яриад тэдэр хүмүүс зөвлөгөө аваад танай байгууллага чинь юу гэдэг та юу гэдэг өдөр тутамдаа яадаг би одоо ингээд шинэ төгсөгч одоо цаашд ингээд энэ салбарт ажиллахын тулд юу анхаарах хэрэгтэй вэ гэх мэтлэн зөвлөгөө аваад тэгээд ингээд танилцаад одоо миний хамгийн анхны хийсэн коннекшн тэр байсан тэгээд локдаун байсан учраас л тэгээд одоо өөр хүмүүстэй уулзах боломжгүй болсон тэгээд ингээд жоохон байдлыг харснаад тэ хойд бол энэ овчны пандемикийн нөхцөл бол хойд Америкт л нэлээ их байсан. Нөгөө хөдөлгөөний цаасан дээр алсдаг үе мэй байсан учраас л тэгээд тухайн үедээ төр зөв зөксөрдсөн байсан. Тэгээд яг хитгэн хоногийн оо бараг сарын дараа юу нөгөө хүмүүс маань эргэж холбогдоод нөгөө би чамд ингээд манай ингээд оо энэ усны оо усны сав газар захиргаа юм уу да. Монголоор бол орчуулхад тэгээд энэ оо ред голын сав газрын юм хүмүүс ингээд
газар зүйн мэдээллийн систем дээр ажилладаг хүн хайж байна. Ингээд чи ингээд энэ богинохон гэрээт ажиллах юм байна. Чи одоо яах вэ гэд. Ингээд одоо шууд одоо хамгийн анхны суу санал маань нэг хүнтэй яриад л ороод ирч байгаа байхгүй. Тэгээд ер нь бол энэ мэдчлээ ингээд маш их одоо хүмүүстэй бол кофе митинг хийх нь маш чухал юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд ингээд нэг пандемик маань болоод ингээд бүх юм хаагаад тэгээ жил гаруй би бас яг ахуу нетворкийг хийлгүүгээр зүгээр харсан юу болголгүй зарлага бол аплайдж үзсэн. Хариу маш зөвхөн хариу авсан. Тэгээд нэг өдөр нөгөө хамгийн анх холбогдсон хүмүүс маань жилийн дараа эргэж холбогдоод над руу. За ингээд би одоо ажиллаж исэн байгууллагасаа ингээд одоо бүстэй бүсээ салиад өөр салбар дээр ажиллахаар боллоо. Ингээд миний оронтой гэдэг одоо тухайчин байсан хүн нарсан. Тэгээд миний доор ажиллаж исэн хүн авсан. Одоо GIS-ийн баг маань бол хоёр хүнтэй байх шаардлагатай мэддик. Тэгээд дахиад өөр хүн хайж ийн. Тэгээд чи ингээд apply дэчээ гэд надад бас ингээд шууд санал ирсэн. Тэгээд одоо тэр одоо кофе митинг одоо хийсний ачаар ер нь бол одоо ажилдаа авсан. Тэгээд ажлын санал авсан юм лээ. Тэгэхээр бол энэ кофе митингийн энэ соёл бол маш их чухал. Тэгээд networking-оо маш сайн хийх хэрэгтэй. Маш энэ дээр маш сайн цаг зарцуулах хэрэгтэй гэдэг юм байна лээ. Тэгэхээр энэ дээр маш анхаараа. Тэгээд бас нөгөө нэг анх нөгөө сургуульд яаж apply хийсэн шигээ яг тэрэн шиг хүчин чадмарт гаргаад яг салбартаа танай чиний ажиллахыг хүсэж байгаа байгууллага ажиллахыг хүсэж байгаа компаниуд чинь тэ хам тэр одоо өдөртөх зүйлсийн хүмүүстэй танилцаад өөрийгөө хэр амбицтай юм итгэвтэй тим ажиллаж чадах хүн бэ гэдгээ харуулад одоо тэр кофе митингийн богинохон тэр 15-аас 30 минутын 45 минутын уулзалтын дээр өөрийгөө ингэж харуулж чадах хэрэгтэй байдаг юм байна. Тэгээд энийг бол ер нь бол хаасаггүй л хэрвээ яг ажил хайж байгаа хүн бол бас хэлж сануулдаг юм байна. Байгаль цаг уурын хувьд те энэ яг Монголтой их төстэй гэдэг яг тийм их төстэй байна уу? А эсвэл цаг уурын үед ялгаатай юу? Миний одоо амьдарч байгаа бол маш адилхан. Бараг ялгаа байхгүй гэмээр. Одоо Калгари маань бол Альберта мужи нь бол нөгөө нэг одоо баруун Канадын баруун бүс багтдаг. А гэхдээ нөгөө нэг хамгийн баруун талд нь British Columbia гэдэг одоо арай бага одоо чиглэг далайн уур амьсгалтай. Тэгээд Альберта болохоор бол одоо Rocky Mountains нөгөө байц дүүл хаа зүүн талд нь одоо их газар тал төвс газрын төв тал руугаа байдаг. Тэгэхээр нীলэн хуурай тэгээд өвөлж гисэн ойролцоо 100 гисэн ойролцоо маш их цаг уурын хөдөл ойролцоо яг хав Улаанбаатар Калгари хоёрыг харьцуулбал Калгари оо шинүк салхи буюу оо өвөл орж ирдэг улаан салхиараа ялгаатай. Тэрнээс бол ер нь л ажиллах яг ажиллах гэж хэлэх гэж байна. Бараг л энэ дөр ороход Монголд бор орж ирдэг тийм юм. Тэгээд за хэлэхэд байна тий. За бид нар яг баруун эрэг зүүн газруудыг аль очиж үзэх болохоор сайн мэддэг юм. Гэхдээ зүүн эрэг интер бол нэлээд чиглэг интер бол байдаг юм шиг байна. За энэ нэг зүйл асуух амарчиж яг ингэж байгаа яг тий оюутан байж байгаа хугацаанд цагийн ажил хийх олдцсон нь юу нэр байдаг вэ? А ер нь бас олдц зүйл байгаа шүү. Гэхдээ бас л нөгөө нетворкингоор хийгээр найзаасаа ч юм уу тий та их сургуулийнхаа ангийнхаа хүмүүстээс ч юм уу эсвэл энэ нутгийн энд ажилладаг монголчуудаас ч юм уу асуухад бол алдсан байлаа. Ер нь бол алдцаатай энэ бол цагийн ажлын соёл сайтай соёлтой тэгээ нөгөө нэг одоо тип интро гэдэг тийм соёлтой газар гэдэг учраас бол ерөө цагийн ажиллаа болсон байх нь бол ер нь бол хоёулаа гэр бүлээрээ хоёулаа юм уу эсвэл ганцаараа байсан ч гэсэн ер нь ажиллаад бол мөнгө олоод авах боломжтой. Амжиргааны зардлаа болоо. Тийм, амжиргааны зардлаа болоо тохиломжтой. За, за. За, баярлалаа цогоо. Ерөнхий утгаараа ярилцах цаг бас нилээн бас явчлаа. За, яриагүй орхигдуулсан зүйлүүдээ бас хэлээч ээ гэж үсэж чинь. Тэгээд хоёулаа өнөөдрийнхөө ярилцлагыг өндөрлөе дөө. За, яг хөө би нөгөө нэг Монголд байгаль хамгаалалт салбарт ажиллаж байгаад энд өөр соёлтой гарны байгаль хамгаалалт салбарт ажиллаж байсан. Тэгээ энэ дээр бол нэлээд
хоёр өөр зүйл ажиглагдаад байдаг. Тэгэхээр энд болохоор бол газрыг бол ингээд маш ихээр хөгжүүлсэн. Одоо хот суурин газруудад бол амьны орон сууцны хэмжээ бүгдийн өгцсөн байдаг. Тэгээ хөдөө орон нутгаар бол бүр ингээд хааш хааш нь ингээд 800 метрийн квадрат өвлчин гэр нь маш ихээр одоо хоригийн газар болоод олгоцсон байдаг. Хоригийн газар чинь мэдээж л хэрвээ газар тариалан ч юм уу ямар нэгэн хөдөө ажихуун үйл ажиллагаа явуулах боломжтой л тэрийг аль хэзээ ингээд ашиглаад хөрвүүлээд ингээд одоо хүний нөлөөс маш ихээр орсон гэдэг. Тэгээд тхийн ургамал амтан энэ төрөл одоо яг одоо унган зүйлүүд нь маш ихээр одоо харь зүйлүүдэд дарамтлагдсан ийм төвчлөлтэй байдаг. Тэр Монголд бол болохоор газрын бүгдийн төвчлэн төвчлөнгөөр нь хуваагаад хүмүүст өгчөөгөө. Хэрвээ ингээд тусгай хамгаалтанд газрыг авъя гэх юм бол яг үндслэл нэмийн тодорхойлоод ингээд орон нутгийн захиргаанд ингээд хантахад ингээд шийдвэр гаргаад ингээд хамгаалтанд аваад ингээд сайшаа явах юм боломжтой юм газар гэдэг. Тэгэхээр одоо мөн одоо энэ цааштай юм ингээд хогийн газар байхгүй бүгдээрээ ингээд нийтээрээ одоо нөгөө нэг төрөөр тунгаагчийн ярьслаг сайхан орсон байсан ингээд бөөнөрөө хамтаараа ингээд нэгдэл нөхөрл одоо нөхөрл болоод ингээд газар ашиглахтэй нэг нь нийтээрээ ингээд газар ашиглах юм газар учраас ингээд Монголд бол энэ байгаль хамгаалал одоо энэ зэрлэг амьтныг хамгаалахад бол маш одоо энд чинь бол байгаль хамгаалал хийх хэд бол тэр тухайн газрыг эзэмшиж байгаа хүнээс нь очиж маш өндөр одоо 3800 сая одоо 100 мянган доллар 3800 сая долллараар гэж худалдаж авч тэндээр нь одоо хамгаалах үйл ажиллагаа хийдэг. Тэгэхээр бол энд бол байгаль хамгаалал гэдэг бол одоо маш их үнэтэй, маш их цаг зарцуулдаг, маш их одоо хөрөл зөвлөгөө уулзалт тохиролцооны үндсэн дээрээс тэр газрыг олж авч ингэж хамгаалдаг. Тэгэхээр энэ Монголд бол одоо энэ одоо сайхан одоо нөхцөлийг нь ашиглаад одоо бидний одоо экологийн хувь чухал гэж үзсэн энэ чухал газруудаа аль болох хурдхан шиг хамгаалж аваа те. Тэгээд энэ бэлчээрийн даацын асуудал дээр ингээд маш одоо нөхцөлтэй хамдаа дэмтэлтэй ингээд хайлуулах төрөх шиг шийдэл гаргаад яваасаа гэж одоо залуу байгаль орчны салбарт ажиллаж байгаа хүмүүс одоо ингэж хөсч явдаг. Тэгээд энэ сайхан даваа талаа ашиглаад хурдан Монголынхаа одоо байгаль одоо зэрлэг амьтыг хурдхан шиг хамгаалж чад зүйлтэй сэл гэж хөсч явж байна. За баярлалаа цогоо. Бидний урилгыг хүлээн авч манай өнөөдрийн подкаст орж Канадад те сурч амьдрах юм өөр хөө туршлагаас хуваалцсан маш их баярлалаа. За баярлалаа. Таны энэ одоо контентуудад чинь илүү амжилт хүсье. За баярлалаа сонсогчдоо. Дараагийн дугаараараа уулзлаа. Түр баяртай.